Shadows darken deep into my eyes. Awaken by the thoughts I left behind, gathered in the corners of my mind. Ийм нэг сонио ол олчлоо. Сонио ол. Гадад бол амт нь гоё л байна. За, хичээл нь дайжгүй юу? Ямар хичээл? Уйгш уу юм биш. Монгол хэл, хийм физик байдаг үстэй. Манай тийм физик зөв болоогүй штэ. Оо, нэр гэдэг юм билүү? Хариу удахгүй орос хэл үздэг гэсэн. Англи хэл үзэж орос хэл орох шаардлагатай юм уу? Шаардлагатай. Орос хэл дээр үүштэй. Мэдлэг нь маш олон их сурулж байдаг байхгүй. Жим үгдгөө, нэ пост нь уучицаа гэж. Ойлгож байна уу? Суралцахад оройдохгүй гэсэн. Ээж нэрээ залгасан. Тийм үү? Ээж нь сайн гэнэ. Сайн гэсэн судалгааны ажлыг хийгээд хажуугаар нь. Өө, нэр ажлаасаа алгацсан гэсэн. Ажлаасаа алгацсан? Тий. Хоёр өөр ярьж байгаа ч дандаа л холбогдохгүй байх, холбогдохгүй байх гэдэг юм. Өчтөрээр наав дээр нь гадны дуудлага орж ирсэн байсан юм аа. Ээж нь залгасан юм байна л да. Та ухаалаг утсаа авчирч. Яах юм? Гүй яах вэ ээж дээрэл. Эцнээс илүү ухаалаг ус юу юм ээжтэй. Тийм дээ. Намайг ойр донц сураад байгаа гэд намаа шагна гэсэн шин. Юу авах болох уу? Яах юм бэ минь явах хэрэггүй. Халуугаа ээж байгаа зоогод явах. Юм хэрэгтэй бол аавдаа хэл заяа. Нэр юу? Нэр юу? За тгүүл заяа. За. Та яг нэг өдөр натаа амтай. Бүр яг нэг өдөр. Нэг өдөр үү? Аа. Хөө наача асуудал биш. Молодец. Молодец. Бано. Заа тула. За, би одоо гарлаа. За. Амраг ээ. Амраг ээ. Эргэн мөрдөг чахам дээр. Хошооч толго. Энд юу вэ? Энд айлгар тансаа хулгай дэрэмийн хэрэг гарлаа гэж бодлого хийсэн. Хулгай гинэ. Амраг ээ. Амраг ээ.
таны хаашаа очлон ундуу сундуу болсныг бодоход хэсэг үлэг болсод хоорондоо шөргөөцөлдсөн юм шиг байна. Тэгээд энэ гэрийг нэлийн амгчиж уудалсныг харахад нэлийн үнтэй юм л хайсан юм шиг байна. Хэргийг харсан гэрч байгаа юм. Бид нар хайж байгаач одоохондоо болдог л байна. Сэфиг нь юу ч гоо хасалж гэж. Оох. 30 мянган юу нөрхөд явахыг бодоход. Аваа юм бэжээд янз. Бид нар эсвэл анханасаа өөр юм хайж ирсэн ч гэж магадгүй. Их өнгөч чи удалсан мөртлөө энэ матрасны доор байгаа мөнгийг олоогүй байх гэхлээр ямар нэгэн бичиг баримт хайж ирсэн байж магадгүй. Хохрохч хөөрг юм аа янз. Одоохондоо л яг нь машингийн эцтэй нь олоогүй бол та. Хохрохч хөөрг. Эцэн гүнг. Санал юм та. Миний ойлгосноор та энэ хэргийг ахлах юм байна тийм үү? Тийм ээ. Ахмад шинжээд сад гэрэл. Хошууч толго. Гадаа байгаа нь барыг шалгасан. Арай амжааг байгаа. Хойлоогаарай. Дүргэн дот. Аа. Дүргэн дот сонсоо дараа. Аа. Тааш. Чи тэнд юу хийж ирсэн? Аа? Шат. Тодорхой мэдвэч. Бухны авралаар яг юу гэдэгтэй таардаг. Дүргэн дот дараа дүүн тусалаад өгөх шүү. Таашраа, таашраа. Чи тэнд юу хийсэн? Хэ таньч дуучих та. Миний хүн дөрөнгө тослол дуучих төхөө. Энэ нар дуудахгүй л дээ. Аа. Сонсч байна уу? Хөжигдөг баригдсан. Хэргийн гасаас уршига 250 м орчим байгаа шүү. Хөшөм би шилжэхтэй биш. Харагч орчод байгаа та нар харахгүй байна уу? Чи тэнд юу хийж явсан юм бэ? Наач тослолдод байна.
зүгээр эм чигтэл тийсэн. За зур цах. Юу гэж ясна хэлэн дээ. Ахри хитэн мөнхтэй хутгаад ирэв. Хятад үнэ. Өдөр одоо хаана байгаа? Хитэн дөөргөөс. Мэдхгүй би хитэд юм мэдхгүй. Аа тхав юм араасаа яваа юм байна. Би тэрнээс нэг шилэг үлдээ. Та нар хэлүүлээ гэсэн үү? Хин гинэ. Даач чи тайван бай. Төргүй яасан бэ? Дуцсан ба. Таны надаар гар чи эвгүй болчихсон. За энэ зүгээр. Төргүний нохой. За ингэ гэж. Одоо юм чирэн заяа. Доторшноор олж болохгүй шүү дээ. Очлоо. Надад хэлсэн үү? Өөрт чинь хэлж гин. Хаашаа орчихно гэж бодоод байгаа өөрөө. Ойлголоо, ойлголоо. Энд нь үлдээ чи өөрх нь үү? Чи сайн надад хэлсэн үү? Угаасаа энд чамаас өөр хөөрхөн хүн байхгүй л шүү дээ. Наадах чинь бэлгийн хүчрхээлийн нэг хэлбэр гэж чи мэдэх үү? Аа? Гав зүмэр байгаа юм чи? Угаса хөөрхөн харагдахаар л тэгэлж л уучлаа. Би чамд таних холоо. Түлдэ. Гэтэ танилцчих жолоо штэ. Ахлах дэслэгч мандах. Цахин гэмт хэрэгтэй дэмжих тасаг. На хэл амаа болгоомжтой л аарай да. Хөөс сахиулагч юм гээж. Яаж таав бай? Зүгрээ. Нөгөө сэжигтэн ухаа орв. Сайн ухаа орлоо. Би өрөөгөр нарч авчихад. Яг амтай голтой байж лээ. За ашгүй дээ. Хойлоо яаж хийгээд үг унах юм шүү. Ачи. Баярлаа. За сайн байна уу зуу цаг уугаа. Сайхан зүү зүү үзсэн үү та? Ин бэ тэр. Сартай юу? Би тэ маягад гараач. Би тхойг танихгүй байна үү те? Таньж байгааг чи мэдчихэ шүү. Макамаар гэж юм. Хм? Макамаар. Мэдгүй. Ах утас сосч байна. Даси би тэ маягад гараа. Та нар хинээс мэдээлэл авч тэр дээр нэг хийсэн. Хятад мөнгө өгнө чи хэлсэн. Ха? Хуй. Ой. Би өмгөөлөгч авчиж юм. Ажилд өгөн заяа. За чи бид энэ хотод гараа илүү. Цуцаг үсэр. Хөөй, цуцаг уу. Бос. Алууч юу өндөг өгдөгтөө. Хөөй, цуцаг уу сэрэлдэ чи. Хуалцах шиг боллоо. Би сүлэгч нь. Өглөө намайг энэ хэрэг дээр тамилсан. Нарийн имэн таныг тайлбарлал гэдэг байлаа. Чи өөрөө бүгдийг харлаа шүү дээ. Мөнхтөө хэтуудыг дээрэмдсэн гэхдээ хохирч байхгүй. Тэгэхээр хоёулаа нэг байгуулах нэ. Яг хоёулаа бишээ. Төрөний шинжээч байгаа юу? Бага өөр хүн ч байгаа. Ер нь бол би ганцаараа дөнгөж байх гэсэн дараа надад итгэхгүй байна.
надад шинэ баг гаргаж өгсөн. Шинэ өрөө хүртэл гаргасан. Би ер нь чамд ажил дээр очиход бүгдийг тайлбарлаж өгье. Ойлголоо. За чи ялга болчоог үз. Үгүй. Яалаа гэж тий. Би эндээс гараад хаачих юм бэ? Та болохоо цусалдаад өгөх юм шүү дээ дарга. За чи ингэнэ. Чи миний дуудлагыг заавал авч ийн ойлгосон уу? Наркозтой хагалгаанд орсон ч сэргээ дуудлага авна ойлгоо. Үгүй дарга би тэгээд наркозтой хагалгаанд орох юм уу? Чи одоо юу солиороод байгаа юм бэ? Наркозгүй хагалгаанд орно гэж байдаг юм уу? За ер нь чам шиг юм ийм наркозгүй хагалгаанд орсон ч дээр дээ. Би юм чи чинь тэгж хэлмээ дөө. Тан дээр бас надаар хатуулчих шүү. Надад жоохон онцгой санагч чаана дараа минь. Удахгүй уулзнаа. Чи өвчгөхгүй хүн шиг хэвдэж байгаа юм дөө. Амрыг ирээд толгох шүү чаа. Намагийн дуу тусна уу? Тэгсэ ишээсөө. За тэгэхээр нэг хүн дутуу байх шүү. Манай аваг 5 үнтэй байх. За амрыг прайс доош. Жог хоцчлаа. Үй. Сайн уу? Чи тавтах юм уу? Та хоёр бие биенээ таньдаг юм уу? Өө танихгүй. Таних шүү дээ. За эхлэхүү. За. Юу ч хэсэглээд хоорондоо танилцах уу? Бид нар танилцах юм чинь мэдв. Эхлээ хэрэгтэйгээ танилцаад тах. За. Эдэр яах вэ та нарт ерөнхий мэдээлэл өгнө. За яах вэ? Их мөнхтэй гадаадын иргэдэг дээрэмдсэн хэрэг 7 хоногийн өмнө гарсан. Харин сэжигтнүүд олдоогүй. Хогрохш наш цагдаа тандаагүй. Гэрчийн бүдэг бодог тайлбарлал бий. Саяны өгсөн гэрчийн мэдүүлгээр гэмт этгээдүүд их хэмжээний яам дээрэмсэн тогтогцсон байгаа. Мөн хэргийн газраас олдсон бодисын шинжилгээний хариу гарсан. Энэ нь Монгол улсад өмнө олдож байгаагүй хар тамхи болохын тогтогцсон байгаа. Ер нь бол энэ байшд гарсан дээрэм 7 хоногийн өмнөх дээрэмтэй бол холбоотой байх гэж бодож байна. Хамгийн сонирхолтой нь хохрогч нар яагаад цагдаа тантахгүй юм бол? Тэм учраас л дээрээс тусгай хэсэг байгуулж энэ хэргийг мөрдүүлэх юм байна. Тэгээд хохирсан хүмүүс нь цагдаа тантахгүй хэн тандж байгаа юм бол? Харин тэл сонь юм байна. Тэд нэр цагдаа тантахгүйгээр яаж мөнгө боцоож олох гэдэг юм бол? Эсвэл тэр хэмжээний мөнгө тоохооргүй тийм том гороод юм болов? Тэгээ бид нэр хэрэгтэй хайх юм уу, хохирогч хайх юм уу? Зөв асуулт байна. Бид нэр хэрэгтнийг ч хайна, бүр илүүтэй хохирогчдыг хайна. За одоо ер нь хохирогч нь гинт хэрэгтүүдээсээ илүү том гар байх болоо да. Ахлаа. Ингээд манай багийг яг ямар шалгуураар сонгосон? Шалгуур нэ. Чамаг хувийн хэрэгт чинь өрөөндөө их цэмцгэл суудгаа гэж үтсэн байсан шүү. Тэгэд бас кофе их гоё чамдаг гэсэн. Тийм болохоор чамаг бид нарт үйлчлэнэ гэж энэ хэсэгт сонгосоо гэсэн. Наргал. Наргул нарг шít. Нэрээ намайг яаж сонгосон юм бол? Аа чи ч ярин гайгүй байли өрөнгө юм шít. Хаяа чаваас авсны 5-3 төг зээлвэл эрэгтэй юм уу гэж. А хүүхнүүдийн хувьд бол хүүсийн тэнцвэртэй харилцааг л бодож авсан гэж болно да.
За зэтэр явах. Бид нар хэдийгээр нэг ажлын хэсэг цонгогдсон ч гэсэн бусд ажлаа хийдгээр хийн шүү. За ер нь бид нар ганцхан эргээ араас хөөцөлтөд байхгүй хаад та. Бид нар энэ өрөөнд байг байрлах юм уу? Тэгнэ. Биднээс илүү ухаантай усуудыг гэж шийдсэн. Нүүж суух ажлыг мандах тэслэгч хариуцсан шүү заяа. Ахлах тэслэгч мандах. Энэ кофе чанаг гэгүй юм. За за үг олдлоо. Үндсэн ажилд орох уу? За тэгье. За жоохон хэтрүүлсэн бол уучлаарай. Ер нь бол та нарыг яагаад сонгосон бэ гэхээр шилдгүүд нь учраас сонгосон гэсэн үг. Тийм билүү. За гэхдээ чамаас бусдын шүү. Тийм билүү. Хамгийн эхлээд энэ Макао Мара гэж хэм болохыг тогтоох хэрэгтэй. Аа тэгээд гэрч 100 цахиу хаанаас яаж яваад энэ их мөнгөтэй газрыг мэдсэн бэ гэдгийг нь бас олж тогтоох, тодорхойлох хэрэгтэй. Ойлгомжтой. Ойлгомжтой. Ямар ч бүртгэлгүй, зөвшөөрлгүй байшаа. Газрын албанд хилээд хураалгачч бол. Бас дуртай л очоод амьдч болох юм биз дээ. Тэр авдны хүмүүс ерөөсөө лагарт гардаг юм байлаа. Наа ч нэг л биш байгаа юм да. Үнэхээр тэр их хэмжээний мөнгийг наа ч нуусан гэвэл тэгж ил хөл хөнгөө орхих ёсгүй дээ. Ер нь би өөрөө дахиж нэг очно. Биш алгасаа. Гэхдээ та өөр зүйл авч магадгүй. Би тэнд хамт явах. Тэрхүү ачи эндээ үлдээд 100 цахиугаас үг унахыг бод. Цаа ч энэ эргийн ганц гэрч шүү дээ. За, мандгаа чи юмаа бэлдчих. Одоо чиний мэдлэг чадрыг үзэнтэй хаа. За. Сод гэвэл хэргийн газар хамт явах шүү. Ойлголоо. За. Ахлаа би яах вэ? Чамд тустай ажил байгаа. За. The future. Сайн уу ээж? Сайн уу минийхөө? Би сайн сайн. Харин бэлтгэлдэр байна уу? Хүүшээ, наад үсгэдэг чинь яа чам? Аав чинь чамд ер нь анхаарал тавьж байна уу? Анзаарж байгаа. Та зүгээр судалгаагаа сайх удаа юу? Ядарваа харин. Орой гуруулаа хамт видео кал хий заа юу? За за багшлуудад энэ би орлоо. Баяж таа. Үнжи үнжи. А бэна. Таны ажил хэзээ тусах юм? Өнөөдөр ирт ирэх үү? Гүй аава намайг. Оо. Би өгөн тоёрыг хуцаар болцуулчихсан шүү дээ. Харуул юм байна гэж дээ. Энэ дотор хяналтын камерын монитор байх хэрэгтэй та. Ахлаа. Орох зөвшөөрөл авах уу? Авчна. Санаа зовлтгүй. Ойлголоо. Чи содог ажиллаад дуусахаар ажиллах хэрэгтэй шүү. Ойлгосноо. Ойлголоо ахлах. Өнөөшний дотор бүгдийг дуусгах. Хонсон ч хамаагүй. Бүгдийг шалгах шүү. Ойлголоо.
Аав бай. Өвч юм нэхээ. Аав дайчгүй юу? Аав сайн. Тантай хамтарч ажиллах болсны үедээ бүр баяртай байна. Тийм үү. За чамаас гоох юм байна да. За юм ч бүтэн өрөөрэй за. Энийг ярьж байгаач. За. Оо. Найс. Чамд хоёрлаа. Би чамаг дараа хоолоор тайлна. Хизээ нэг тэр өдрийг харах юм бол. За, баяр та. Бадо. За яаж? Я одоо очлоо. Хүсэж жоох хөх дөрөө ганцаар явах юм ээ. Гэхдээ л би бокс мэдэн штэ. Баргууныг аргалж штэ. Чи намайг ирсэн дургүй байгаа мó? Үгүй ээ. Туртай байна. Гэхдээ л таны өмнө санаа зовоод тах. Өө. Хүүхэд зөөгөл дахиад аав уусан бах те. Хүүхдүүдийг аюулаас хамгаалах чинь цагдаагийн бас нэг үүрэг байхгүй юу? Тийм л дээ. Гэхдээ л аавтанд хамгийн чухал ашаа зөв өгсөн байгааз намайг гэр төрүүлж өгөх гэх юм бий. Тэмчгүй л. Энд чинь чухал яж шүү дээ. Аа хизээ завтай болох юм бол ээс надад өдөр бүр зарддаг. Харин би л аав руу төрүүлж ярихгүй бол аа хизээ шанд төрүүлж ярддаг. Надаас хараг ажны хэлээ чухал ах уу? Миний төлөө илүү чухал байхгүй яах вэ? Тийм бол тэгээл жоохон тал мац асуулд нь шүү дээ. Тоор, зайр мөг авч өгөөл, хэрхлүүлээл. Бэлтгэлээс хүртэл өөрөө ирээд авчихгүй мэдрэмжгүй аа.
Хоёлаа дэлгүүр орж гоё хамттай мочдгоо. Тэгээ л та. Аа нэг дөө аавынхаа ажлыг ойлгох хэрэгтэй шүү. За юу? Их чухал ажил та. За. За. За болж гин. Болчлоо, ороод ир. За. За асаач го. Тэг тэг. Юм алдах уу? Харин ээ, үгүй л дээ. Байшингийн уртлал нь маш тодорхой сайн харагдаж байгаа зүйтэй. Тийм байна. Өмнөх бичлгүүдийн үзэж болох уу? Одоо хараадах. Бүгдийг нь устгачих. Сэргийх боломжгүй юм уу? Энд бол боломжгүй л дээ. Гэхдээ эмийг яаж битгэв? Явахтай компьютер бүгдийг нь аваа юм. Тэр гараа толгошж ирж байна. Тийм байна. За зөө зөөх. Айгүй. Хуарбо. Хөө. Имчтэй шаг байш чинь гэдэл нь шүү. Би цэсмэр байна огш. Чи өмгүүлэгч авмаар байгаа л ав зөө. Тэгээ албан ёсоор мэдүүлгөө өг мэдв. Ойлголоо ойлголоо. Гаад болчих. За яаж вэ? Ухчин л байна. Бичлэг олдох нь. Бүгшлэг устгачих. Сэргийх боломжтой биз дээ. Хуцаа их орно л доо. Гэтэ сэргэх магадлал маш бага. Наа чи сүлжээнд холбоотой юм. Уг нь интернет сүлжээнд холбоотой юм байна. Тамийн гол нь интернетийн хамгийн сүүлийн хайлтыг хүртэл устгацсан баг. Тэгэл нөө хамтаа өмсөх юм дий. Гадаа уу камер битчихэн. Ахлаха. Таны машин зогсчих. Яач юу? Наач яач юу? Үйм. Оо, энэ хараа. Энэ компьютер, энэ камер хоёр ч өөр сүлжээнд холбоотой юм байна шүү дээ. Тэгээд эндээс намайг унтраах гэж оролдоод. Тэгээд хаанаас гэдэг юм бич болохгүй юм. Одоохоо.
Гэр чи хадлагад өртөөд одоо хаглаа нь орж ийн. Хэрвээ чи мөрцтэйг үлдмээр байгавал наад үнэ өгөөж болохгүй шүү. Чи маргааш өглөө рапорт өчиж тайлан тавина шүү. Билэг үстэй. Гарч гад нүүдэх. Гэрч таалцсан хэн болохыг тогтоош юм. Царайгаа бол ерөнхийдөө камерт хараалаг байлаа. Тэгэхээр энэ мэрэгжлийн хүн баг. Жим болон өндрөөс нь хамаарад бид нэр төстэй хүнийг бол хайж байгаа. Мантгаа чи нөгөө камерыгаа гарал үсгийг тодорхойлсон уу? Тодорхойлсон. Энэ камерыг Шинжаанд үйлдвэрлэсэн байлээ. AMC 544 загварын камер. Үйлдвэрээс гараад 2 сар, заатан 3 сар л болсон баг. Тэгээ Windows үйлдвэрлэлтэй таньдгүй юм. Таниулахын тулд Монгол тусгай компани ажилт юм. А тэр компанийн хаягийг нь олоод надруу явуулч. Олоо тань руу явуулсан. Тийм үү, сайн байна. Сайн ажилласан. Тэгэхээр содоо нөгөө хэргийн газраас олцсон эд мөрийн баримтуудаас юм гарах нь уу? Нэг ч хорооны хээ байхгүй. Ерөнхийдөө бүрхэг л байна да. За ингээ. Нэмэлт хүч гаргаж гэрчийг хамгаалтанд авъя. Энэ ажлыг идэрэх чи өөрөө бичлэн зохион байгуулна шүү. Ойлголоо. Дахиж алдаа гаргава. Содоо нөгөө үлдсэн шинжилгээнүүдийг яарвчлуул. Ойлголоо.
мандах чи эндээс ажиллах юм эдөө. За. А би энэ хамгаалтын компани руу явлаа. А хэлэн чи ингэнэ. Энэ хэргийг шийдэгдэл манай охиныг харж хамгаалж явах хэрэгтэй. Чамаас өөр найдвартай хүн алах. За ойлгомжтой. За би явлаа. Танаас болгосон. Магадгүй. За би танд хараад үгэй. Тийм ээ. Манаас суулгасан камер нь. Энийг хаанаас алхсан бол? Цуслангаас. Аа, тийм үү. За би тэнд бүртгэлээ сараад байна. За тийг. Хизээ сөрлүүлсэн бэ? Харин энийг л танаас асуух гэдэг. За одоо нэг сүүлийн 2 сарын дотор л шинээр суулгасан болоо да. Аа. Цуслан. Цуслаа. Алга да. Гэтэ энэ камерыг манаахаас өөр газар сөрлүүлж чадахгүй л дээ. Тийм үү? Тийм. Та гэхдээ манаас ахлах инженерээс асууж болно шүү. Тэрнээс өөр хүн ер нь суулгаж барах чадахгүй л. Дугаар нь байна. Та энэ нэр өгсөн. Манай энэ хүн хаяа антин талтуур хийгээд суулгаад зөвлөлийн хатд. За за. За баярлалаа. Зүгээр. Ширэн дээр тулах хөшөөч. Харин тэр цонхон талихт нийтэр наадталт нь халуунаас ууч юмэж. Ингээд бид хоёр нилээ чухал ажил хийж ин да. Харин тэнд нэг буудаа хэрэгтэй байна. Хаяа амраа зүрх мэлж яхад. Тийм те. Нэг чицэн. Гэвэл та баярлаа. Сайн л байгаа юм да. Аа намайг үг нь өдрийн цагаар хүнээр харуулдаг байхгүй юу? Заримдаа би бүр ганцаар ам нэмдэг. Хэрэв өнөөдөр яац юм байгаа. Аав чи намайг явуулаагүй шүү дээ. Хичнээн хэд хоног амралтаа авсан байгаа байхгүй юу? Тэгээ чамайг санаа төрөөд ирлээ. Тийм бол гоё л юм л та. Тэл сэчтэй байгаа юм да. Аа. Бас аавынхаа занд дөрөөч чи. Э? Амрын гэрээ. Асан байна уу? Танаас хэдийн юм тодруучих уу? Аа, за болно болно. Энэ камерыг таас олгосон. Миний суулгасантай төстэй л юм байна. Энэ л дээ. Оо, таа чи бүр суглаад аваад ирсэн хэрэг үү? Тэгшээ. Ямар нэг хэрэг гарсан юм уу? Тийм ээ. Тэгэд миний суулгасан камерт бичигдсэн юм уу? Эсрэгээрээ юу ч бичигдэхгүй байгаа. За, миний буруу бол байхгүй шүү. Би зөвхөн суулгасан. Энийг ямар хүмүүс суулгасан? За, цаа.
нэг өвөр монгол ч юм уу, нэг мэсний хятад ч юм уу, нэг тийм аялагтай яриатай хүн байсан шүү. 40 орчим насны. Өвөр монгол гэнэ. Нэрийн мэдхүү. Мэдхү. Тэгтээ надад залхсан дугаар нь байгаа байхаа та авах уу? Хизээ залхсан байна. Он сар хэрэгтэй шүү. Энэ байна. 8 сарын 24 гинэ. 8 сарын 24 гинэ. За, баярлалаа. Сагнын олж ийнэ яа гэв? Аа, болж байна, олж ийнэ. За, хойлоос ямар болж ийнэ. Тэгээ за. Аа, билж ийнэ. Юу чи? Хичнэ халаа билж ийнэ. Чи өрөөнд ороо нууцчих. Тэг хойл аав нэх нь харий зайна. Тэгээ л да. Хэмбэ. Хэмбэ. Танах пита цахиалсан уу? Гүй та айл андуурсан юм шиг байна. Саний энэ. Энд л Монголын хамгийн царайлаг мөрдөгч байгаа гэсэн дээ. Юу мэдээг үзтээ. Чи энд юу хийж явж байгаа? Юу гэж ангиж? Би чамаг хамгаалаа. Аавч ушаах гэж удсан юм аа. Амрыг ирээ. Монголын бүх цагдаа нар манад ирэхгүй юу? Та яах гэж ирсэн юм? Оо. Халиуны ихч чинь чамаг пицца идмээр юм гисэн гээд тэгээд ахна аваад ирлээ шүү дээ. Омай. Ах. Баярлаа. Би үүн тэгж хэлээг юмсан. Томчууд ойлгомжгүй юм даа. Хэдийн тодруулчих. За. Танад 9898 5588 дугаартай хэрэглэгч байдаг уу? Наад зах нь манай цахиалх хүлээж авдаг суурь утасны дугаар шүү дээ. Суурь утас. Тийм. Энэ утас юм. Аха. Хизэнээс ашиглаж юм бол. Тэрийнсээ мэдэхгүй байна. Би энд ажилд ороод хоёр талаа хамжина. Гэхдээ намайг ороход бол байсан л да. Танад камер юмшлэг байгаа ч дээ. Бага бага. Үзэж болох. Хаст бүжлээ юм аа. Яаж явж байгаа цагдаа олчдаг байна да. Юу гэсэн үг юм? Цагдаа хүн ч өгчлөө гэж болохгүй эргүү. Дандаа л нэг авч шиг сонио хүмүүс үйдэж шв. Өх танаа авч харин ч хөгчлөө шв. Аа. Баа яшгаа. Аа юу хөгчлөө гэвэл өстө. Дэлхийн ургуул. Тулах хөшөө ч үү? Инээд юм уу цаач? Эгчээ, энэ цодон болж байна. Цодон? Тэр Би очичоо тэрий. Хүлээ. Хэмжүр мэн зөвсүүлч болов дээ. Яаж ингэ зүгээр хараа сууж дээ? Чи бит хоёр чинь өөр даалгавраа яваа штэ. Би очичоо тэрий. Өдөр чинь зүгээр сув сарга залах чинь.
Халин халин анааш хүрээд ирдээ. Яасан бэ? Би чамд хэлээ үсттэй. Хэвч өрмөнд зогцолж наа. Та санаа зовлтгүй. Чи та зүгээр үү? Зүгээр зүгээр. Наттай хахтаа уудад байгаа бол та ажилдаа явж болно шүү дээ. Үгүй ээ, энэ нь чамаас уудаагүй. Зогсоо та. Энэ хүн танаа дахиж ирсэн үү? Аа, ирсэн ирсэн. Өнөөдөр ирсэн. Өнөөдөр үү? Тий. Аль өрөөнд вэ? Зааж ор, би хараатах. Хоёр цай хоёрт орсон юм байна. Хоёр цай хоёр уу? Тий, хоёр давхарт. За, баярлалаа. Хит үчилж яриулж болохгүй шүү дээ. Ойлголоо. Үгсэнэ. Юу гэнэ? Амдагэр. Араад хэдийн тодруулчих. Та нанаас асууч. Энд ч юм тоххгүй шүү дээ. Би энэ хүнтэй биш дээ. Зүгээр ба. Энд юм тэрэг биш үстэй. Чиний юу хийж байгаа шалтгаална та. Хүний хийдэг юм л хийчихнэ. Чи яваа цагдаа дуудах. Би чамд сануулсан байхаа. Ингээ араас шинжлэх ах юм бол амьд ч халтаа шүү. Дахиад сануултаа. Сэргэн. Зүгр. Зүгр гэж зүгр. Ару ару машина цаор. Манайхаа яагаад хүн хүсэж яваалаар арав. Зүгр та. Би зүгрээ. Мөн авч очин зуучлаа. Чи яа н яаж ирв? Нөгөө 100 цаг хүчин сая хаарлаа. 100 цаг хүн. Хөө 100 цаг хүн. Макао мараг чи. Thank you.
тэр харахад төшөнгөө тачаангүй хийдэж бас харгасныг түүний өрхөнд ордоггүй хүн гэж байхгүй. Өрхөнд нь орсон бол амьд үлдэн гэдэг хэцүү. Би тэднийг нэг. Чи тэрнтэй яаж холбогдсон? Чи тэрнийг яах гэдэг юм бэ? Зуу цах уу? Хөөе. Юу нэ? Алив чиний тодорхой яриад тал да. Юу гэсэн бэ? Хөөе, зуу цах уу? Хөөе. Зуу цах уу? Алив юм шүү дээ. Алив сэрэлтээ хөөе. Зуу цах уу? Хөөе. Эмчи. Алив сэрэлтээ. Яаж амьдралын тал? Та гараад үзье. Нилийн урт тайланд өчгөн дээ. Цагаа айгаа. Би чамаг мөрөө өчнө мөш гэж. Мөн өрчн таниулна да. Зүгээр зүгээр санаа зовлоо. Аамсаа ажил дээр унчихгүй. Зүгээр. За. Яг юу үзэж байгаа? Хөлтэй. Өнөөдөр ч урт өдөр байлаа шүү. Ээж нэрсэн. Ээж үү? Ээж хоёр удаа ирсэн. Яхо. Аав сайн аа бай чаддаг бах тийм үү? Хава би тэнд нэг юм хэлчихв. Та бол энэ хорвогийн хамгийн сайн ав. Үн. Хаяал.